Лондонгийн за нислэгмэн заримдаа автобусны билетээс ч хямдхан байдаг. Тэгээ ирж очих нислэг ер нь бол аюу хямдхан байдаг. Тэм учраас аялах бол нэлээд боломжтой. Тэгэл Лондон маш их үзэх юм байдаг. Маш гоё. Тэнгүүдээ хүмүүс ингээл янз бүрийн комент ингээл битэл янз бүрийн ингээл бичсэн байдаг. Тэр бол сэтгэлийн хөдөлгөөнөөр эсвэл тэр хүнд тэр орн бас таалагдахгүй байж болно. За Сэрвэ цаано өнөөдөр та нартай Ирландын боловсролын төвтэй манай компанитай хамтарч ажилладаг iCode College-ийн Dublin салбарын төлөөлөгч Лиса Монгол ирсэн байна. За Лисатай ярилцж байна. За Лисад энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? Та бүхэн бас чамд урьдчилж энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ iCode College-ийн Монгол төлөөлөгч Лиса байна. За Монгол ирсэн сэтгэл хэрвээ. За Монгол маш гоё олон жилийн дараас ирж байна. Тэгээд айгуу гоё санагдаж байна. Монгол маань их хөгжсөн байна. Маш халуун нартай байна. Айгуу гоё санагдаж байна. За хамгийн ихний асуултаар яг яагаад ер нь Ирланд улсад ер нь оюутнууд нэлийн их одоо зорж суралцж байгаа вэ? Ер нь Ирланд руу явсаар ямар боломжууд нэгддэг вэ? За ер нь Ирландыг маш хүмүүс их сонирхдаг байх гэж бодож байна. Тэгээ маш их оюутнууд бас ирдэг. Маш их боломжууд тэнд байдаг. Миний бодлоор бол бас яагаад Ирландыг сонгодог вэ гэхээр Европын бүх шингэн улс болон Европын орнуудтай ингээд маш ойрхон байдаг. Хямдхан аялах боломжтой байдаг. За дээрэс нь дэлхийн топ сургуулиудын ер нь бол их сургуулиуд бас зарим их сургуулиуд бол Ирландд байрладаг. Мөн мэрэгчлэрээ ажиллах гэсэн хүмүүс за IT том Google, Facebook гэсэн компаниуд, TikTok бүх компаниуд бол Ирландд төлөрдөг. Одоо бол тийм учраас ер нь бол дэлхийн бүх орны хүмүүс Ирландыг бол бүр илүү сонирхож ингэж ажиллаж амьдардаг байгаа тийм. Тэгээ Монголд ч гэсэн юм ялгаагүй байх гэж бодож байна. Тийм. Ер нь сүүлийн үеийн жилүүдэд ер нь Ирланд руу явах оюутнуудын тоо, хүмүүсийн тоо бол яалтчгүй нэмэгдсэн. За энэ нь бас үүнтэй холбоотой байх. Одоо насны хязгааргүй байгаа. Тэгэхээр танай сургууль ер нь хэдээс хэдэн насны орчим залуус ер нь суралцдаг вэ? Тийм. Ер нь бол Ирландын виз маань болохоор яг хэлний бэлтгэлээр бол ер нь бол ямар ч насны хязгаар байхгүй. Их сургуульд ч гэсэн ер нь бол за ер нь бол бараг 6 настаас 60 настай гэдэг шиг ер нь бол ер нь заах 18-с дээш заавал виз мэдүүлнэ 18-с дээш бол насны хязгаар байхгүй. Тэгэхээр визний гаралт маш өндөр байдаг. Очоод бас сурангаа ажиллах боломж байдаг. Тийм учраас их давуу талтай бусад орнуудыг бодвол мөн Ирланд маань англи хэлээр ярьдэн штэ. Дараагийнх өөртөө хэл нь бол Ирланд хэл. Гэхдээ Ирланд хэлийг бол өөртөө бараг ярьдаггүй. Тийм учраас ер нь английн колониз болохоор англи хэлээр ярьдаг. Тэгэхээр англи хэл сурангаа дэлхийгээр одоо энэ шингэний орноор бол аялах боломжтой. Бас ажиллангаа. Тэгээ ялангуяа ингээд суралцангаа ажиллагаа нь илүү оюутнуудын давуу тал болоод идэв шүү дээ тий. Тэгэхээр хамгийн эхлээд очиж байгаа оюутнуудад ажил одоо хэрхэн олддог вэ? Ер нь хэр хурдан хугацаанд ажил болох боломжтой вэ? Ажил олохын тулд одоо хамгийн түрүүнд юун дээр илүү анхаарах хэрэгтэй вэ гэсэн асуултууд байдаг. Тэгэхээр энэ талаар хоёулаа ярилцъя. За ажлын хувьд болохоор оюутан маань за тухайн суралцагч маань Монголд ямар ч ажил хийж байсан болно. Гэхдээ Ирландд очиод шал өөр ажил хийн. Мэдээж хэлний түвшин өндөр маш сайн мэрэгчлэрээ сайн байвал тухайн ажлаа бол Ирландтай олоод хийх боломжтой байдаг. Гэхдээ бол маш хэцүү тэр нь айгүй олон өндөр шалгуур тавигдчихэж мэрэгчлийн ажлыг бол хийдэг. Тэгэхээр бол хамгийн түрүүнд бол ер нь үйлчлэгээний ажил оюутанд маань болдог. За цагийн үнэлгээ маань бол одоохондоо 13 евро 50 центээр бол үнэлэгдэж байгаа. Бүтэн цагаар бол өдрийн 8 цаг ажиллана. Хагас цагаар бол өдрийн 6, 7, 4 за тухайн компаниас юм шалтгаалах юм байна. Янз бүр ингээд ажлын хуваарийг, ажлын цагийг нь тавьд өгчдөг. Гэхдээ ер нь бол сурангаа бол ажиллах боломжтой. За тэгээд ажиллаж явах явцдаа эхний удаа бол ажил олохдоо бол мэдээж хэлний хамгийн анхан шатны түвшин бол энэндээ сургаад явбал бол зүгээр гэж бодож байна. Хамгийн наадах нь өөрөө танилцуулах те сайн уу сайн байна уу за би ийм ажил сонирхож байна гэсэн өөрийнхөө төвшний ангилалтай байвал их зүгээр. За дараагийн түвшин нь болохоор үйлчлэгээний гэх юм бол бариста аж болно, зөөгч, үйлчлэгч, за хүмс артист, хүмсний артист, сормосны артист гэх мэргэжлүүд бол айгүй ажлын их боломжууд байдаг. Юу нь олох боломжтой. Яг үүнтэй холбоотойгоор саяны Лисагийн хэлсэнчлэн тийм ээ тодорхой хэмжээний англи хэлний мэдлэгтэй анхан шаттай явах юм бол өөрийгөө танилцуулах зүйлүүд хэрэгтэй гэдэг үүднээс манай Ирландын боловсролын төвдөө бүртгэлээ үүсгэсэн оюутнуудад бид нар одоо манай байгууллага loyalty хөтөлбөрийг нэвтрүүлж оруулж ирсэн. За энэ нь болохоор зөвхөн манай агентлагаар бүртгүүлсэн оюутнуудтай өгдөг гэмэрхийн бичиг байгаа. За тэр нь бол нэгт баристаны сургалтанд Монголын баристаны сургалтанд 15% хөнгөлөлтөд явах. За мөн
ур чадварын актем буюу маникюр, педикюр те ямар нэг чадвар эзэмших сургалтанд 10% хөнгөлтэй явах. За хамгийн гол нь англи хэл буюу universal сургалтын төвд бас 20% хөнгөлт идэлэн явах боломжийг одоо манай агентлагийн зүгээс оюутнуудад олгож байгаа юм. За энэ ташрамд бас хэлье. За тэгэхээр үүнийг бас ашиглан явж байгаа оюутнууд маань зөндөө байдаг. За тэгэхээр маш гоё давуу тал нь гэж би харж байна. Ер нь бол оюутнууд тэнд одоо ямар нэгэн баристагийн сертификаттай болвол баристагийн ажил олоход бүрт нь маш хурдан хүмдээ ингээд би ингээд сурч исэн гэсэн тэрийг үзүүлбэл маш хурдан олно гэсэн. Тэгэхээр бас эхний туршлын төвөөр ороод гараарай та нартаас хэрэгтэй юм шүү гэж хэлмээр байна. Үйлчилгээний ажлууд дундаас ингээд судлах нэ бариста болон маникюрийн ажил бол арай цалин өндөр байдаг гэсэн энэ нэг үнэн үү? Тэр бол нэг тийм бол байхгүй. Адилхан. Яг адилхан яг л бүх төвшний ажил адилхан үнэлэмжээр явагдана. Гэхдээ магадгүй чи илүү цаг ажиллах ч юм уу тэр нь бол заавалжгүй төлөвлөсөн хэллэндах илүү цаг ажиллах. За аль эсвэл дээшээгээ дэвших менежер юм уу те супервайзер болвол тэр нь арай жоох ингээд хэдэн сигээр хэдэн евроор хэдхэн евроо нэмэгдээд бол явна. Тэрнээс өсчин маш их өндөр цалинтай аль эсвэл тоогооч бага цалинтай ч юм уу тийм бол байхгүй. Яг л цагийн үнэлгээр явна. Гэхдээ бас тоогооч нь бас зэрэглээрээ бас өөр тийм цагийн үнэлгээ нь бас өөр юм л. Тэгвэл бас тоогооч болон өсчин мэрэгчлээ хүмүүс манай Ирланд руу зорихоор бол яг очиод тэр мэрэгчлэрээ юу н ажиллаад хурдан ингээ ажилд орох боломж бол байна. Тийм ер нь бол өсчингүүд зарим газрууд нь бас бэлэн мөнгөөр цалинжуулдаг гэж би сонсч байсан. Тэгээ бас ер нь бол агуу дэжгүй орлого олчдог. Зарим нь бол үгүй л дээ. Зарим нь бол яг л цагийнхаа үнэлгээгээрээ. Гэхдээ ер нь бол боломжтой. Ганцхан өсчин биш тоогооч биш ер нь бол бүхэл мэрэгчлэр бол тэндээ суралцаад ажиллаад цаашаагаа дэвших боломжтой. За тэгэхээр Лиза бол хамгийн анх Ирланд руу ер нь яг яагаад явах болсон те яг ер нь хэлний төвшөнд бас хэр байсан бэ? За би урд нь бол хятад сурдаг байсан. За миний англи хэлний төвшин бол ер нь бол нэг за дундчаас чүд доо гэх юм уу? Ер нь яг тэгэхээр тэнд дандаа гадаад хүмүүстэй суралцдаг гэсэн болохоор бас англи хэл бол гайгүй байсан. Тэрхэн үед бол гайгүй гэж боддог байсан. Тэгээд яг Ирландд очисон чинь миний англи хэлнийх бол нэг дундаж төвшин бас очсон л да. Гэхдээ ер нь бол яг сонсгол болон сонсгол яриан дээр бол нэлээд дутагдчихсан. Дөрөм дээр гайгүй ч гэсэн те. Яг ингээд сонсгол бол нэлээд дутагдчихсан. Яг тэгэхээр би хятадд өөр орны хүмүүстэй англиар ярихаар ингээд тэд нар яг цэвэр англи хэлтэй ч юм уу тийм акценттай хүмүүс биш байсан болохоор ярилцахад аягүй ойлгомжтой ойлгоход ингээд хөв. Тэнгүүдээ Ирландд ирсэн чинь бүр аялах шал өөр байсан. Тэгээ ойлгоход аягүй хэцүү байдаг байсан. Одоо л тасцал та зүгээр. Анх бол тиймсэн. Тэгэхээр ер нь хэлийг бас их нутагт нь очиж сурвал тэр тухайн аялгын сонсоод ямар ч хүнтэй ингээд сонсоод ойлгоно гэдэг бол хамгийн чухал юм шиг надад санагдсан. За тэгэхээр яг одоо Ирландын ер нь нөхцөл амьдралын одоо хэв маяг амьдралын нөхцөл байдалтай ер нь хэр байгаа вэ? Одоо ингээд очиж байгаа залуучууд зөндөө байгаа. Одоо ялангуяа яг эрэлттэй үеийн байдаг те. Хүмүүс яг 9-10 сард хичээлээ эхлүүлэх гэдэг. Тэгэхээр яг тэр үед ер нь Ирландад ер нь хэр одоо ажил олдоц байр олдоц ер нь хэр байдаг. За 9-10 сард бол яг үнийг хэлэхэд бол байр олоход ажил олоход хэцүү үе. Яг гэхээр бүх оюутнууд за хэлний төвшин их сургуулиас ахуулаад коллеж бусад өөр орны оюутнууд гэсэн буцаж ирдэг байхгүй юу? Одоо нэг зуны амралтаар их орн руу буцаж байгаа штэ. Тэгмэд 9-10 сар буцаа хүрээд ирнэ. Тэгмэд байр ололт маш хэцүү олдохгүй. За ажлын олдоц гэсэн арай бага тий. Тэгээд дэш цаашаагаа явахаар за нэг Крисмсийн үеэр бол ажил олдоц агүй их гардаг. Гэхдээ буцаа бас болчдөг Крисмсийн дараа. Гэхдээ хэрвээ өөртөө хичээвэл за хэлний төвшөнтэй тодорхой үзүүлэлттэй энд одоо ингээд ийм төгсөн гэсэн ийм сертификат эдэр байвал тэрийг үзүүлээд бол ажил авах боломжтой. Байрны хувьд бас заавалжгүй ингээд монголчууд минь хотын төвд амьдрах гэдэг ингээд сургуулийн яг ойрхон. Гэхдээ хотын төвд ингээд шавхаар бас байр нүдтэй байгаад байдаг. Дээрээс нь олдоц муутай, айгу орчин нөхцөл муутай, ерөнхийдөө нэг тиймэрхүү байгаад байдаг. За хотоос гараад, Даблинаас гараад сайн ингээ хайвал маш олон байраад, уг нь л дэжгүй байраад. Гэхдээ гол нь оюутнууд маань өөрсдөө сайн хичээх хэрэгтэй. Гадны оронд явж байгаа бол одоо юу гэдэг зүгээр монгол шигээ тэг ингээ бүх таныг найсан тэнд аав ээж нь байхгүй, амаатан садан байхгүй учраас өөрөө бие дааж сайн сурах, суралцах тэг бие дааж сэтгэлийн хаттай ч юм уу тэгжиж ингээ гадаад бас амьдрнаа. Тэрнээс зүгээр ингээд за би одоо явлаа гээл тэгэл
юу гэдэг хит хоног ингээл айгүйх ихний 3 сар бол үнэхээр хэцүү байна угаасаа. Ер нь айлч улсад Ирланд ч бай, өөр орнч бай. Ер нь ихний 3 сар тэр хилтэн тасгаж, орчинд нь тасгаж те цаг агаарт нь тасгаж бүх тасах процесс одоо ингээ 3 сар яа. За тэрнийхээ дараа бол гайг болно гэж хэлмээр байна. Сая цаг агаар ярьсан шүү дээ. Цаг агарын хувьд яг ямар байдаг вэ? Ер нь яг ямар хувцас авч явал илүү тохиромжтой байдаг вэ? За цаг агарын хувьд болохоор зам бол Монголд бол айгүй халуун байгаа хгүй би ингээ сая ирэхэд бол айгүй халуун. За Ирланд бол ерөөхдөө юм сэрүүхэн цаг агаартай тийм уур амьсгалын чиглэг, бороотой, бүрхэг тийм цагаар тэр цаг агаа нь бас хүний сэтгэл зүйд нөлөөлдөг. Ер нь мэдээж байнгын бүрхэг болохоор энд ингээ гоё нартай байж байгаа тэнд очихоор хүмүүс жоохон сэтгэлээр ингээ унаад идэв шүү. Гэхдээ хамаагүй гоё дээр ингээ гоё бас өдрүүд байна. Энэ шиг гоё ингээ нартай, дулаахан тийм өдрүүд ч байна. Тэгвэл нэг өдөр бол айгүй олон одоо цаг агаар солиоддаг гэх юм уу? Яг тэгэхээр арлын уран учраас айгүй хурдан цаг агаар солиоддаг. За нэг өдөрт заримдаа 4 улирлын хувцастай баг гарах шаардлагатай болдог. Заримдаа бороо орно, заримдаа нар гарна, заримдаа салхи шуурна. Ер нь жоохон тийм одоо өнөөдөр тийм байна гэж цаг агаар дээр зааж байгаа ч гэсэн 10 минутын дараа шууд ингэ бороорчдөг. Тэгэхээр ер нь бол ямар нэгэн байдлаар өөрөвч өөрөөл шууд борооны цуваа одоо ингэ дотор нь хийгээл нэг подологтой ч юм уу те халуул подологтойгоо тааруул тэрийг өмснө гэсэн тийм зорилгоор ер нь гарах хэрэгтэй те. Бас сонирхолтой. Сонирхолтой. Нэг өдөрт. За тэгэхээр нөгөө түрүүн хост байрны талаар ирсэн те хоолойр байдаг гэдэг. За дийлэнхдээ бас нөгөө Ирланд хэлийг сонгох хүмүүс байдаг л та. Тэгэхээр Ирланд айлууд ерөнхийдөө нөгөө төвөөсөө жоохон зайтай байгаад байдаг. Тэгэхээр танай сургуулийн хувьд бас Ирланд айлыг сонгосон оюутнууд маань ер нь хэр зайтай байдаг вэ? За манай сургуулийн хувьд болохоор Ирланд айл байдаггүй. Бид нар бол host family бол яг тэгэхээр тэрийг айгүй хол маш их ажиллагаа болчихж гэрээ хийдэг учраас тэгээ зарим хүмүүс нь одоо гэрээг авчаад Ирланд айлууд маань заримдаа шууд гинт тусалчдаг. Тийм болохоор манайх эртлээс сэргийлээд тэрийг ерөөсөө ингэж хийхэд болцсон ерөөхдөө. За манай болохоор зөвхөн сургуулийн дотор байрыг болоо оюутнуудтай санал болгож байгаа одоогоор. Гэтэ ирээдүйд бас дахиад ингээд host family-га дахиад бол гэрээ хийх боломжтой. Гэтэ одоогоор бол хийдэг байгаа. За сургуулийн талаар сургуулийн байр маань болохоор ерөнхийдөө жоохон яг хотел биш хостел гэхэр нэг юм те давхар ортой тийм банк гэж ярьдаг тийм орнуудтай бол байгаа. Тэгэхээр за зарим оюутнууд бол айгу окей энэ бол зүгээр би ингэ байцна гэж байдаг ч гэсэн зарим оюутнууд маань Монгол шигээ нөгөө дуртай ингээд нөгөө нэг юм эрч хөлөөтэй гэрте байсаар хагаад тийм бол ингээд жоохон дургуутдаг. Тэгэхээр тэр бол хувь хүнийх нь асуудал ах гэж би бодож байна. Өөртөө сургуулийн байрыг сонгож болно. Аль эсвэл өөртөө ингээд байр олоод ингээд гарч болно. За тэгвэл одоо хоёлаа идэвхүү яг сургуулийн талаар ярилцсан. Яг ICOD коллежийн талаар ярилцсан. Тэгээ ICOD коллеж маань бас Ирланд руу явж байгаа хүмүүс маань хамгийн эхлээд энэ нэг ICOD коллежийг бас сонгож исэн. Тэгэхээр маш олон монголчуудтай гэж бас ярьдаг. Тэгэхээр яг одоо сургуулийн хувьд монгол оюутнууд юу нэр байдаг? Одоо төвшин юу нэр хурдан сайжирдаг вэ? За манай сургууль бас монгол оюутнууд их байдаг. Тийм тэгээд манай оюутнууд маань ер нь дээшээ твш янз бүр тэр хэлний төвшинг бол бид нар үнээр тодорхойлж чадахгүй. Зарим оюутнууд маань маш хурдан дээшээгээ левелингээ өсчдөг. Айгуу хурдан хичээгээд тэгээ сургуулийн хажуугаар бас ажил хийхээр оюутнууд маань маш цаг завгүй те суралцдаг. Тэрний хажуугаар одоо ингээл өөр бусад те ингээл нөгөө одоо жишээлбэл жимд явна өөрийнх нь дур сонирхлын одоо хувийн чөлөө цаг байна. Тэгэхээр оюутан минь маш цаг байдаг. Тэгээд яг ингээд бас суралцахтаа 100% зарцуулах юм уу? Хичээлдээ 100% зарцуулах юм уу? Аль эсвэл за ажилдаа 100% зарцуулах юм уу гэдэг айгүй хэцүү. Гэхдээ тэрийг оюутан минь өөрөө зөвтгөлнө гэсэн. За тэгснийхэн дараа хэлэн маань дээшилж болно. Эсвэл байгаа төвшөндөө байгаад олон жил сурж байгаа оюутнууд ч байна. Дээшилсэн оюутан ч байна. Тэгэл янз бүр л байдаг. Тэгэхээр оюутан маань заримдаа болохоор яг ингэж суралцаж ирээ гэж байгаа бол илүү цагаа ингэж сурахтаа зарцуулаад хэлэн дээшилж болно. Заримуд нь болохоор би ажил хиймээр байна, мөнгө олмоор байна, аялмаар байна тий. Хэлээ жоохон ингэж удаан сурья, жоохон ингэ бас болно. Тэгэхээр тэр хувь хүнийх нь бас зорилго хамаарна гэж хэлмээр байна. Тийм. Зарим үед маань зүгээр сурангаа ажиллана те. Тэгэхээр сайн ажиллаж агаад мөнгө олж агаад хитэн орноор аялчаад ингээ Монгол руу буцъя гэсэн тийм зорилготой хүмүүс байна. Тийм. За яг аялын талаар бас ярил тийм ээ. Ер нь бол ингээ Шенгений орны визийг давхар авчдаг гэдэг аюух боломжтой байгаа шүү дээ. Тэгэхээр Лизагийн хувьд яг очисон хугацаанаас хойш ер нь хэр хурдан аялалд гарч ирсэн. Одоо тэг хитэн орноор аялсан. За мөн одоо очиж байгаа оюутнууд маань хэр хурдан ингээ дараагийн аяллыг ингээ амралтаараа төлөвлөдөг.
байсан бэ? Одоо тэр тухай төлөөлөгч өнөө ингээ ярилцдаг штеп байнга тийм ээ байнгын л зөвлөгөө авдаг болохоор оюутнууд маань. За миний хувьд болохоор би амар хурдан очиж исэн. Угаасаа Ирландд очивол бараг сар гарны дараа Лондон явсан санагдаж байна. Нөгөө нэг Лондон айгу ойрхон. Тэгээ виз гаргалт нь айгу хурдан байсан тэр үед. Тэгээ нэг дарахтаа 6 сараар дартыг. Виз дараа нь 2 жилээр дартны. Тэгэхээр ер нь эхний удаа орсон байхад 6 сар бүр ингээд байнга ирж явж болно гэсэн үг. Лондонгийн за нислэг мэн заримдаа автобусны билетээс ч хямдхан байдаг. Тэгээ ирж очих нислэг ер нь бол аюу хямдхан байдаг. Тэм учраас аялах бол нэлээд боломжтой. Тэгээд Лондон маш их үзэх юм байдаг. Маш гоё тийм хот штэ аюу гоё англи бол. За тэгээд дараагийнх нь болохоор Шенгений улсууд байдаг. Шенгений виз бас аавна. За Шенгений виз аваад бүх Шенгений орнуудаар тойрон аялаад иж болно. Аль эсвэл нэг орчоод буцаад ирж болно. Гэхдээ зарим Шенгений улсууд болохоор зөвхөн энтри буюу орох виз өгдөг. Зөвхөн одоо юу гэдэг орчоод буцаа гарахаараа нөгөө орн руугаа явж болохгүй. Тийм виз болдог. Тэгэхээр тухайн оюутан маань тухайн Шенгений визыг бас сайн судлах хэрэгтэй. Аль орон шууд одоо юу гэдэг нийт 30 хоног өгч чинь, нийт заримдаа 3 сар өгч чинь те. Зарим нь болохоор нэг одоо юу гэдэг 13 хоног Грек руу аялаа гэж бодё. Тэгэхээр 3 хоногийн баг виз дарчаад байдаг байхгүй. Тийм. Тэгэхээр тэрийг бас сайн харж ий Шенгений виз болоос зүгээр. Гэтэ айгу бас хөөрхөн Шенгений виз чинь төлбөр төлн тэндээ. За тэгээд Шенгенийх нь орноос шалтгаалаад бас янз бүр байна. Ер нь нэг 60 евроноос эхэлдэг санагдаж байна. Оюутнууд яваад хэд аялдаг вэ? За оюутнууд бас айгүй сайн аялнаа. Ер нь одооны оюутнууд маань маш сайхан аялдаг болсон. За сургуулийн хажуугаар ерөөс байнга л аялдаг. Яа тэгэхээр манай сургууль дээр нөгөө нэг чөлөө яаж авах вэ? Тэгээ холидей яаж авах вэ гэж байнга хэвчээ яг яах ийм учраас за би аялах гэдэг учраас энэ хоног дээр ингээ аялъя гэсэн тийм эрт болохоор маш сайн аялдаг байгаа. Тэгээд оюутнууд маань Шенгенийхээ визийг надаас асуугаад яаж аплайдах вэ гэж асууад айгүй сайн аялдаг болсон. Гэтэ ер нь аялахад бас та Ирландд сурч байгаа бол хуулийнхаа дагуу эрсдэлчин бол нэг 80 доош байхгүй одоо 80 доошоо байвал аялах боломжгүй гэсэн. Яагтгүй Шенгенийнхэн чиний эрсдэлийг хардаг. 80-аас дээш байж иж одоо эрсдэлийн захиа аваад тухайн нөгөө Шенгений байгууллагатаа өгч иж бас виз авах гэсэн. Тэрнээс бол зүгээр шууд одоо юу гэдэг эрс доошоо бол Шенгений виз авах боломжгүй. Тэгэхээр бас оюутнууд маань цаашаа сурч байгаа бол хичээлээ битгий таслаарэ, хичээлдээ сайн сураарэ гэж хэлмээр байна. За тэгвэл Icon College-ийн хувьд яг суралцсан хажуугаар сургуулийн үйл ажиллагаанууд юу хэр зохион байгуулагддаг, оюутнуудын идэвхжүүлэх үйл ажиллагаанууд. Манайх ер нь аягүй сайн илүү үйл ажиллагаа ингээд хичээлийн хажуугаар үйл ажиллагаа зохион байгуулдаг. За тэнд нь үнгүй Испани хичээл гэдэг, Испани хэлний хичээл байна. Заримдаа оюутнуудынхаа ингээд гадуур дагуулдаг музей ордог 5 өдөр болгон одоо манай багш нар маань музей орно эсвэл паб орж ярилцах өдөр зохион байгуулдаг. Бие уунгаа одоо чөлөөтэй ярилцлага хийн, ангийнхандаа танилцсан, эсвэл тоглоно хоорондоо кино үзнэ. Тэгээ кино үзэхээр маш сайн ер нь бол чих онгоод нь штэ. Тэгэхээр кино үзүүлдэг бас. Тэгээд тиймэрхүү үйл ажиллагаанаар одоогоор зохион байгуулж байгаа. Ер нь байнгын идэвхтэй үйл ажиллагаа зохиодог. Заримдаа болохоор хөнгөлөлттэй Ирландын одоо зарим мужуудаар жижигхэн хот тосгоноор хөнгөлөлттэй үнээр оюутнуудаа аваад явдаг байгаа. Одоо жишээлбэл үзэсгэлэнт газар, Cliffs of Moher гэдэг юм уу. Тийм аяллаар л авч явдаг. Тэгэхээр Icon College маань ер нь Монгол оюутнууд бас нэлийн сонгодог, монголчууд ихтэй гэж бол ярьдаг л та. Гэхдээ яг танхимдаа одоо 15 оюутан байлаа гэхэд хэдэн монгол оюутан хоорондоо тийм таарахгүй. Ер нь одоо давуу болно гэж сул талууд байдаг шүү дээ, тийм. Тэрэн дээр зөвлөвөл тэгэхээр хоо бас за нэг ангид 15 дээдлэн 15 доошоо байж болдог бас. За тэнгуүдээ тэр нь хилийн төвшнөөс ер нь бол хамаардаг. За ихэнхдээ ер нь доотлын төвшин рүүгээ болоод ирэхээр монголчууд жоох их байгаад байдаг. Дээшлэх тусмаа монголчууд бага болчдөг. За манайх тэгээд одоо л нэг 3-4 салбартайгаа манай сургууль маань. Гэхдээ одоо 8 сараас дахиад шинэ байранд ингээд манай маш гоё байранд нүүж орж байгаа. Маш олон давхар за тэнд маань бүх орны хоолнууд байна. Тэгэхээр тэр шинэ байранд орохоор бол бас ингээд анги болгоно нэг нь зөвхөн нэг барилгатай байрлаж байгаа болохоор анги хуваарлалт нь бол бас л адилхан л явагдаж байгаа. Гэхдээ ангийн хуваарлалт нэг одоо ингээд хэлний түвшнээс хамаарат ер нь л 3-4 монгол оюутнууд бол таарлагддаг байна.
Тэгэхээр одоо монголчуудын маань байдаг групп байдаг шүү дээ тий. За тэр групп дээр ер нь сэтгэлийн хөдөлгөөнөөрөө ч юм уу тий суралцж байгаа оюутнууд эсвэл одоо очиж байгаа оюутнуудад сэтгэл зүйд нь нөлөөлөхөөр маш олон янзын постууд явдаг. Тэрэн дээр та яг үг зөвлөх юм. Нөгөө Ирландын монголчуудын групп тий тэр ярьж байна. За тэр групп дээр бол миний үдгээс харахад бол яг хүмүүс сэтгэл хөдлөлөөрөө л бичдэг надад санагддаг. Яа тэгэхээр дөнгөж ирсэн оюутнууд маань тий ингээл би ядарч ин зовч ин энд хэцүү байна гэж бичдэг. Гэтэ бүх орон бол ялгаагүй гэж хэлмээр байна. Юу нь бүхэл гадны орон анх очиход бол хэцүү байдаг шүү дээ. Эхлэлээр нь ярьж чадахгүй, танил найз нөхөд байхгүй, аав ээж минь хажууд байхгүй, цаг агаар нь өөр тийм учраас тасан цогтоход хугацаа хэрэгтэй. Тэгэхээр өөрсдөө та нар сайн бэлдэх хэрэгтэй. Сэтгэл зүгээрээ за би энэ оронд очино хамгийн наад зах нь гэхэд ямар хотод очиж байгаа, ямар соёлтой юм гэдгээ монгол хэл дээрээ заан гуглээр хайгаад те заавал англи хэлээр биш ингээд өөрөө жоохон тодорхой мэдлэгтэй Ирланд улс чинээрээ ийм цаг агаартай за ийм соёлтой ийм хүмүүстэй юм байна гэдгийг жоохон өөрөө ингээд судлаад ирвэл бас зүгээрээ тэрнээс зүгээр ингээд нэг 100 жилийн газар даалгаад визагаа шууд аваад хүрээд ирсэн гэсэн оюутнууд бас байдаг байхгүй. Тэгэхээр ямар хотод ирж байгаагаа ч мэдэхгүй тийм байж болохгүй те хэрвээ гадагшаа явж байгаа бол сайн судалгаа хийх хэрэгтэй өөрөө. За дээрээс нь мэдээж ажил олоход хэцүү авсныхаа дараа ч гэсэн сурангаа ажиллана гэдэг бас хэцүү. Би бол тийм амархан гэж болохгүй. Би өөрөө бас хэцүү байсан үе байгаа. Гэхдээ чи өөрөө энэ бүгдийг ялан дийлэх болох ёстой гэж бол хэлмээр байна. За тэнгуүдээ хүмүүс ингээл янз бүрийн комент ингээл битэл янз бүрийн ингээл бичсэн байдаг. Тэр бол сэтгэлийн хөдөлгөөнөөр эсвэл тэр хүнд тэр орн бас таалагдахгүй байж болно. За тэ өөр орн таалагддаг байж болно. Тэр бол өөрийнхөө харах өнцгөөс бол бичсэн байгаа байхгүй. Жишээлбэл би одоо ингээд бичиж л да тэн дээр би юм бол бүхэл сайхан талын нь бол бичнэ. Ирланд ямар сайхан болсон, ямар сайн хүмүүс вэ те, ажил яаж гоё болтдог, ямар хамт олон байдаг вэ гэх жишээ маш олон гоё сайхан юмыг бол бичих бол болно. Би бол нөгөө хүмүүс маань болохоор яг эхэндээ сэтгэлийн хөдлөөр ингээд амар муухайг нь битэл тэгээд 1-2 хүний сэтгэлийн хөдлөөр бичсэн тийм бити бас итгээрээ өөрөө гоё гол нь зөв шийдвэр гаргаарай л гэж хэлмээр байна. Тийм хүний үгэнд ороод бас амар гоё орон тий ингээл нэг диважинг орон хүлээж авч байгаа гадны орон бол тэгэж диважин шиг хүлээж авахгүй штэ. Юу нь яаж ч бодсон. Тэгэхээр өөрөө сайн хөдөлмөрлөх хэрэгтэй. Өөрөө сайн цогцолцох хэрэгтэй. Техникийн 3 сарын сэтгэл зүйн бэлтгэлтэй явах хэрэгтэй тийм ээ. За тэгэхээр очсон оюутнуудын маань хамгийн их асуудаг зүйл бол бас GNIB card, PPS number эдгээр одоо хэр хугацаанд одоо удаж гарч ийн. Ер нь энийг одоо сургуулийн зүгээс ингээд тусалцаа үзүүлэх, эсвэл одоо төлөөлөгч менежерийн хувьд бас тусалцаа үзүүлэх тал нь яг юу байдаг вэ? Маш гоё хэрэгтэй асуулт байна. За GNIB гэдэг нь бол тэнд амьдрах эрхийн картыг хэлээд байгаа. За амьдрах эрхийн карт нөгөөх нь PPS гэдэг нь бол ажиллах эрхийн карт бас. За энэ хоёр маань өөрсдөө л яг авдаг. За би сургуулийн зүгээс ингээд имэйл бичээд одоо өмнөөс нь яагаад ямар ч хариу өгдөг. Энэ бол тухайн хүний өөрийнх нь юм болохоор өөртөө оюутныг хандуулаа гэдэг. Зөвхөн манай сургуулиас болохоор манай сургууль жишээ нь бүх сургуулиас зөвхөн тэрийн дэмжих одоо картын дэмжих зорилгоор зөвхөн сургуулийн захианууд бол өгнө. Тэдрийг бол үзүүлж болно. Гэхдээ оюутнууд маань тухайн картыг авахын тулд өөртөө заавал очих хэрэгтэй байдаг. Заавал өөртөө тэр материалаа бүрдүүлээд цагаа аваад ингээд очих хэрэгтэй байдаг. За Ирландын бас нэг өөр дутагдaltaй тал нь гэх юм уу? Монголыг бодвол бүх үйл ажиллагаа одоо бичиг баримтын ажиллагаа айгүй удаан байдаг. Тэрийг бас төвчээртэй хандаарэ. Орон ч бас өөр тий. Тэгэхээр юу н одоо ингээд нэг цахиа гаралт ч юм уу тэгэл тэнд чинь ингээд амралтын өдөр ингээд бас байдаг заримдаа. Тэгэхээр цахиа гарах одоо тэр банкны карт одоо ямар GNIB карт бүх төрлийн үйлчлэг юм айгүй удаашралтай ингээд явагддаг байхгүй юу. Тэгэхээр тэн дээрээс төвчээртэй хандаарэ гэж хэлмээр. За одоо энэ ингээд 6 сард ингээд төгссөн шинэхэн төгсөгчд маань байгаа. Тэгээ магадгүй Ирланд улс руу яг зорхоор төлөвлөлөөд гэрийнхэнтэйгээ ярилцаа тэ шийдвэрээ гаргахтаа яг нэг эргэлзээд байж байгаа хүмүүстэй хандаж яг юу гэж хэлмээр байна. За би яг эргэлзээд байгаа хүмүүстэр бол би шууд бол Ирланд бол диважингийн орон гэж бол хэлэхгүй. Гэхдээ энэ шийдвэр бол таны гарт те. Одоо ингээд гадаад орн руу явах, эсвэл Ирланд руу явах, эсвэл Америк руу явах аль нь ялгаагүй. Энэ бол таны өөрийн чинь зөв шийдвэр те. Энэ шийдвэрээ та өөрөө зөв гаргаарай гэж бас хэлмээр байна. За хэрвээ Ирландыг бүр ингээд зорих гэж байгаа, бүр ингээд яг чин сэтгэлээс очиж сурах, эсвэл визагаа хүлээж байгаа хүмүүс маань бол бас тийм ч өөрийн чинь ингээд амар амархан тэ ажил болол амар ингээл лаг ингээл диважинг орон шиг бол хүлээхгүй шүү. Тэрийг өөрөө сэтгэлдээ сайн ингээд төвчээртэй хандаад сэтгэл зүйтэй би одоо гадаад орн руу явна тэ. За энэ чинь ямар улс орн билээ гэд өөрийгөө сайн бэлдээд
За энд суралцах юу гэдэг эдний одоо зуршлын байгууллагаар явуулж байгаа нөгөө нэг бариста өсчин гоо сайхан гэсэн тийм нэмэлт сургалтанд сайн ингээд хамрагдаад тэрүүгээрээ бас очиод ажил олно гэсэн зорилготой бас байгаараа тэр бол айгүй том давуу тал. Мөн бас ингээд CV-гээ ядтаа англи хэл дээр маш сайн ингээд бичих чадвартай ч юм тэрийг хөрвүүлээд одоо бариста бол баристагаар зөвхөн би CV-гаа бичээд тийм аль эсвэл дахиад одоо юу гэдэг зөөгчөл зөвхөн зөөгчөөрөө ингээд би Монголд ийм зөөгч хийжсэн гэдэг ч юм уу тиймэрхүү юмнуудаа сураад ирээрээ тий. Тэгээ бас PPS-ийн би идрээ бас энэ юу юм гэдгийг бас өөртөө бас ингээд танаас гарын урдлага өгдөг гэсэн тэр мэрага сайн уншаарай, сайн уншиж судлаарай тий гэж хэлмээр байна. Тэгээд ер нь бол аялах, өөр гадаад орон үзэх маань чиний нүдийг тархийг чинь бүгдээр ингээд тэлж ингэж гоё цэнэглэж өгнө л гэж хэлмээр маш өөр өнцгөөс юмыг хардаг болно. Тийм болохоор та өөрөө тэгээ зөв шийдвэр гаргаад тий ингээд бас өөр орон үзэл маш гоё явах болно л гэж хэлдэг. За ер нь бол ICOD коллеж маань Монгол төлөөлөгчтэй гэдгээр илүү давуу талтай. Ялангуяа Даблин болон Корк салбартай хоёр салбартаас гадна хоёуланд нь Монгол төлөөлөгч байгаа гэдэг нь одоо монголчуудын маань бас сонгох нэг шалтгаан болж өгдөг. За тэгэхээр яг тэр төлөөлөгч менежерийн хувьд яг үүрэг хариуцлага нь яг юу вэ те? Зарим хүмүүс маань хит гэдэг буруу ойлгоод маш олон асуултыг буруу 100 асуудаг ч юм уу те? Тийм тохиолдол байдаг. Тэгэхээр яг оцсон монголчуудаа хамгийн ихлээд яг ямар зөвлөгөө өгөөж яг ICOD коллежийн менежер гэж яг ямар үүрэг хариуцлагатай хүн байдаг вэ? За би болохоор яг Даблиныг төлөөлдөг. За манай Коркийг хариуцсан хүн маань хүслэн гээд бас Монгол төлөөлөгч байгаа. Би болохоор Даблин дахь төлөөлөгч байгаа. За тэгээ аль хот руу явсан гэсэн бид нар анхны мэдлэгүүдийг бол өгнө. За тэрэнд нь жишээлбэл амьдрах эрхийн карта яаж авах юм бэ те. Тэрийг зөвхөн ингээд нөө PDF-оор болон унших зорилгоор бид нар эхлээ имэйлээр нь явуулдаг байгаа. Тэр имэйлээ сайн унших хэрэгтэй. За тэрэн дундаас ингээд зарим оюутнууд маань ойлгочдөг уншаад, зарим оюутнууд маань бүр уншихгүй ингээд хайчдаг. Тэгэхээр тэрийг эхлээд та нар сайн уншаарай. Тэн дундаасаа асуулт байвал сайн асуугаарай. Уулзах үедээ ингээд асуулт асуугаад за нэг уншаагүй хүн тэрийг тайлбарлахаар ойлгохгүй байхгүй юу? Одоо GNIB-га ингэж авах шүү гэхээр GNIB гэдэг нь одоо юу юм бэ гэдэг байхгүй. Тэгэхээр өөртөө ингэж явуулсан материалаа танахаас ч өгсөн, манахаас ч өгсөн гарын авалгаа эхлээд сайн уншаад GNIB чинь за нэг юм байгаа. Тэгвэл эндээс нь би ингэж асууя гэд асуултаа бэлдээд ирвэл айгүй төхөн болдог. Тэгээд ямар ч гэсэн бүх асуултанд нь бол хариулаад бид нар бол явдаг байгаа. Тэгээд тэрнийхэн дагуу одоо мэдгүй юм байл. За ингэж очиороо ингээрэ тэгэрэ гэдгийг нь бол сайн хэлж өгдөг. Тэрнээс бидний үүрэг бол тийм. За сургуультай холбоотой бүх асуудлыг бидэрт бол хандаж болно. Сургуулиас гадна хувийн асуудлыг бид нар бол хариуцахгүй. Тэгэхээр хувийн асуудлаар ханддаг хүмүүс айгүйх байдаг л да. Жишээ нь яг мэдээж өвдсөн оюутнууд байна. Өвдсөн оюутнууд аль за эмч дээр ингэж очиорой. За энд иймэрхүү эмч байдаг шүү гэдэг ч юм уу. Тиймэрхүү юм бол. Тэрнээс би одоо юу гэдэг байр яаж болох уу гэх юм те. Одоо юу гэдэг ажил би надад олоод өг гэдэг тийм хувийн ийм өөрийнх нь асуулт нь тэр олон оюутан ирж байгаа учраас хүсэлэн бүтээр бол энийг ингээд хариуцах хүн болгонд нь байрын нөгөөд гарнаас нь дагуулж яваад банкын одоо юу гэдэг банкн дээр очиод үйлчлэг авдаг ч юм тэгэж бол арай чадахгүй. Хүмүүс нарийн нэлээд буруу ойлголттой зарим байдаг юм шиг лээ тийм. Ингээд бүх юм ингээд хийж өгнө. Буулан хийж өгөөд идэг. Тэнгүүд нөгөө тэрийг бүрэнгүүдтэй алгадаггүй ч юм уу те. За нэг тиймэрхүү асуудлууд бол юм гардаг. За тэгэхээр төлөөлөгч хүний хувьд болол бүх одоо сургуулийн талаас бүх асуудлыг нь гоё шийдэж өгдөг юм байна. Тий аль чадхаараа л тийм ямар нэгэн байдлаар чадхаараа л одоо ингээд аль асуудлыг шийдэж өгнө. Гэхдээ өөрсдийнх нь буруунаас одоо шалтгаалдаг жишээлбэл хичээлээ таслаад эрдэнэ доошлцсон байгаа бол би тэрийг бол дээшлүүлэх болохоор ямар ч тийм юу байдаггүй манад эрдэнэ бол шууд юу гэдэг ингээд систем дээр бичигдээ ингээд явдаг учраас ингээд тэрийг одоо надад тасаад өгөөч гэдэг юм уу тийм бол би хариуцахгүй шүү. За тэгэхээр Монгол оюутнуудын хувьд одоо олон улсын оюутнууд суралцж байгаа шүү дээ. Илүү одоо энэ талаа ингээд энэ хандлага ч юм уу эсвэл энэ чиглэлээ ингээд засчул нэг арай дээр санагддаг ч юм уу. Тиймэрхүү зүйл дээр хэлвэл яг юун дээр нь анхааруул зүгээрээ манай Монгол оюутнууд маань одоо зарим дийлэнхтэй юм жоохон ичимхий байгаад идэг ч юм уу тий. Тэр тал бол ажиглагддаг. Тэгэхээр тэр талаас нь зөвлөвөл за ер нь Монгол оюутнууд маань тэгвэл манай Монгол оюутнууд гоё штэ залуучууд маань болон гоё хэлж дээ тэ солиолж дээ. Гэхдээ бас хэд анхаарах зүйлүүд байгаа. Энэ зүгээр яг манай сургууль дээр болсон одоо явдлаас би ярил л да. Жишээ нь оюутнууд маань багш нартайгаа айгу муу харьцсан оюутнууд байна. Айгу бүдүүлэг багшийн өдөөс номоо шийдсэн, үзгээ шийдсэн, уурлаад те одоо юу гэдэг уцаа ингээд хичээл дээр оролцож болохгүй гэж ахтана.
Уцаа ингээ боль гэж яхад нь уурлаад одоо ингээд ном маш эзэн тийм тохиолдол. Тэр бол айгүй бүдүүлэгчтэй. Тэгээд одоо гадаад Европ хүмүүсийн хувьд л үнэхээр юм байж боломжгүй зүйл. Тэгэхээр ерөнхийдөө заримуд нь ууртаал одоо юу гэдэг төвчээд гоё зөв хүнтэй зөв боловсон гарчиж сураасаа тий гоё хүнтэй зөв мэдлэг тий зөв сайхан баялаа баяртай гэдгээ сайн хэлээ тий ингээ гоё инээгээд тий тийм ер нь харилцаа бол Европод айгүй юу штэ одоо гоё сайхан ч боддог тооцогддог. Тийм учраас залуу хүмүүс маань хуураад өвчээд гоё инээгээд хүмүүстэй гоё соёлтой харьцаасай гэж үзэж байна. Тэгээд бас цаг барилтан дээр бас жоохон тийм байна. Одоо юу гэдэг би одоо яг оффис дээр ч очлоо гэдэг өө болчлоо шүү гэд тэнгүү дараагийн оюутан маань уг нь л хүлээж байгаа шүү дээ. Тэгэхээр зөвхөн над дээр ч ер нь одоо өөр цаг барилтан дээрс жоох цагаа барьж ивэл юм байна. За ингээд Ирланд улс руу 8 сарын хугацаанд яг хэлний бэлтгэлээр бол явдаг тий. Үргэлжлүүлээд ер нь 2 жил хүртэл байх боломж бол байдаг. За тэгвэл яг тэр визэн дуусаад цаашаа одоо дахиад Ирланд ус таалагдаад тий. Эсвэл бүр мэрэгчлэрээ эсвэл ингээд ер нь удаан баймаар байна гэвэл яг ямар виз мэдүүлэх юм уу хүсэх хэрэгтэй байдаг вэ? За хэлний курсээ ер нь оюутнууд төгсөөл бүгд таалагддаг юм дөө Ирландд. Ирландд ер нь бүх хүмүүс таалагддаг. Хэлний бэлтгэлээ төгсөөл бараг ихэнх оюутнууд Ирландд яаж үлдэх вэ? Яана би хэлний бэлтгэлээ ингээд ийм хүртэн төгсөж байгаа юм уу? Ирланд маш гоё орон. Эхэндээ нөгөө нэг би станаар амар хэцүү байна гэжсэн оюутнууд маань Ирландд үнэхээр гоё орон. За би эндээ ингээд баймаар ингээд үлдмээр ингээд бараг ихэнх нь тэгдэг. Ер нь л. За зарим оюутнууд маань болохоор хэлний бэлтгэлээ төгсчөөд дахиад Австрали руу, Америк руу виз мэдүүлээд бол гарах боломжтой. Тэндээсээ арай илүү хурдан надад санагдсан Монголоос мэдүүлснээс арай хурдан энэ боломжтой. За дараа нь болохоор коллеж бол сурж болно их сургууль коллежд үлдээд IELTS оноогоо аваад тэндээ ингээд суралцаад тий дэлхийн мундаг их сургуулиудад бол суралцаад дараа нь тэрээ төгсний дараа мастерт сураад за эсвэл өөрийнх нь мэрэгчлэрээ үлдсэн бас оюутнууд байна. Жишээлбэл за тоогоочор ажиллаж байгаа компани тоогоочийн виз өгөөд за үргэлжлүүлээд ингээд үлдсэн тэр мэрэгчлэрээ үлдээд ингээд тэнд амьдрах амьдрах виз авсан хүмүүс байна. За зарим нь болохоор тэндээ нөгөө нэг одоо доктор сураад тэндээрээ ингээд дахиад үргэлжлүүлээд үлдсэн хүмүүс ер нь бол виз аваад цаашдаа үлдээд амьдрах маш их боломж бол байгаа. Тэрийг бол оюутан тав өөрөө л одоо шийдсэн. За Лиза маань ирсэнтэй холбогдуулан ICOT коллеж маань өдөрлөг зохион байгуулж байгаа. За тэгэхээр нэгэн өдөр болно энэ өдөрлөг маань 8 сарын 6-ны өдөр болно. За тэгээд энэ өдөрлөгтэй холбогдуулаад ямар урамшуулал сургуулийн зүгээс олгож байгаа вэ? За би одоо зуны амралтаараа ингээ Монголд ирээд нэг өдөрлөгийг одоо ингээд Ирландын боловсролын төвтэй хамтраад ингээд ярилцах өдрийг зохион байгуулж байгаа. Тэгээд 2 цагт юу та бүхэн амжаад ирээрэй. За эхний ирсэн 10 хүнд за эднийхтэй гэрээ хийгээд манай сургуулиар ирэх байгаа бол манай сургуулиас онцгой амьдралыг танд заалгаж байгаа. Тэгэхээр та заавал амжиж яалтаа ирээрэй. Энэ хэмнэрэл бас хамрагдаарай гэж хэлээ. Танаа бас хэмнэрэл үзүүлж байгаа тийм. Манайх сүүлчилгээний оранж маань 50-аас 100 евро хүртэл хөнгөлж байгаа. Та ганцаараа ирсэн ч бай, найзуудаараа ирсэн ч бай, тус бүр хөнгөлтийг авах болно. За мөн Лизатай ирээд өөрийнхөө тулгамдаад байгаа асуудал, эсвэл яг шийдвэрээ гаргахдаа бас ярилцаж болно. 8 сарын 6-нд ганцхан өдрийн өдөрлөгөөр Лизатайгаа уулзах нэ. За тэгэхээр та нарыг хүрэлцэн ирэхийг урьж байна. За тэгээ надтай маш гоё яриа өрнүүлсэн маш их баярлалаа. Маш олон хүмүүс Ирландын тухай мэдээлэлтэй болсон байна. За тэгээд энэ цаг мөчийг зориулсанд баярлалаа. Маш их баярлалаа. Та бүхэн минь амжиж ирж бүртгүүлээрэй. Энэ бас маш алтан том боломж шүү гэж хэлмээр байна. За баярлалаа.